forza. Sì, eh? Да, мана дүн зурга авах гэдэг нь. За, нэг. Хоёр. За. За, сайн байцгаана уу? Тэр богнохон 7 хоногийн хугацаатай Монгол яваад ирлээ. Богнохон гэлтгүү маш их ажлыг амжуулад хамгийн гол нь энэ удаагийн влогийг Монгол явсан 7 хоног гэж би бүр нэрлэмээр. Одоо тэгээд за тэгээд яах вэ? Би яг түрүүн яг ярих гэж юм яарч би тэг өглөөдэй гэдэг хараа би. За за гэдэг байлцсан шүү дээ. Ойлох хөөхтэй ааш дагуур дээр юм болсон. Миний энэ төрөт. Болтын тоглолтыг үзээ амар гоё байсан. Болтын тоглолтын дээр харин шууд тоглолт руу орчих гэж. Болтын тоглолтыг үзэх гэв битэр явчихтаа хамгийн гол нь тэг битэр тийм машингүй байсан. Тэ? Тэгээд яалаа минийэр тэрнийг яриул уу? Машингүйсэн ч нөө алхсан нь уу? Тий. Тэр дүрсийг шууд одоо ингээд шууд орохгүйгээр хасаа. Гоёлаа чи тэрнийг нарийнхан годмаар алхчих юм. Тэрийг өө чи өөрөө ингээд бодоод үзэхгүй. За, тэр нарийнхан годмаар алхсан. Тэгээд болоо юу? Тэгээд нөө нарийнхан замаар алхдаг юм уу? Явгоны зам хийсэнээсээ. Тий штий. Аа, тэргүүн нэр өтерсөн үзсэн штий. Тэгэл болтын тагалт юу. Зя одоо тэг. Ямар их хүмүүс байна аа. Манайхан ёстой гоё дуурдаг болчээ. Баяр үргээ. Тай засал дуурд гайхалтай. Ямар их хүмүүс вэ? Би болтын тоглолтыг үзхийг маш хүссэн. Тэгээд болтын тоглолтыг ороод үзэж эхлээл би ойлж эхэлсэн. Тэгээд болтын тоглолтын дундор товт би бүжгэлсэн, дуулсан, босож зогссон, төвшөө надаас ичсэн, хөөрцөн явж исэн. Амар гоё болсон. Тэгээд спорт төсөлбөрийн хэсэг битүү хүнд өрсөн. Яа. Тэнгэр хангаа бац гайхалтай харагдаж байна.
бүгийн хар сайд. Машинуудтай битүү бөглөрөөд шүн ярмагийн зам дээр харанхуу болоход зөвхөн нөгөө машины тормозны улаан гэрлүүд ингээд цуваад бүр холоос улаан гэрэлд цовцсон бүр хоёр талаас уулж улаан могоо мэт. Улаан могоо мэт байсан. Спорт цаг зэлбэрт анхудагаа. Энэ нэрийг холоос үүсэв. Тий. Чи наав байхгүй бахан дуулсан юм. Үгүй би нэг ч дуулаагүй. Тэг яг гоот. Ханаа түрээд. А тэгээд ингээд хүнжил дотор байх. Үгүй энэ хүнжил биш шүү дээ энэ чинь. Гой нэмгэн альчур буур харалтсан шүү дээ. Йоо тийм баха нэг лсэд өнгөхгүй харагдаадсан юм. Зөв тал нь энэ гэсэн биш. Би солиотох. А тэгээ бас нуу аяа миний 18 нас гэдэг дээр бүрсэн дотор бүр цээж бүр зураал. Амьсүртэй. Амар гизүү байсан. Би ингээл төвчж байгаа л би бүр яг ингээл нэг дуу шин мэддэг нэг дуулийн онгоот л ингээл үрс ингээл яг ойлгох гал энэ дээр нөлмс бүр ингээл бэлээ. Дараагийнхан дахиад дуус дахиад мэддэг дуу ёо бүр ингээл төвчээл төвчээлсэн байхгүй юу? Тэгээдсэн чинь дараагийнхан дуу гэл ингээл би бүрс өөргөө амар ингээл барайл тий. Тэгсэн чи камертон гэлсэн чи аа гэлсэн ингээл нөлмс ингээл нэг хоёр урсаал төвчээлс. Тэгээл яаж гэсэн чи камертоныхан гарч ирээл ингээ өөртөөхөн домогт ингээл гой гой дуунуудыг powerлал тий. Powerлал гэж үгсэн. Папури. Чи папури коурыг нэгдүүлээ powerлал гэдэг хэлсдэг. Аяа гэлэнсэн чи дотор аа гэсэн яг ойлгохгүй. Би тэгэл төвчээл хүмүүсийг харж хүмүүс ингээл угаас ойлоод байгаа мэт ирэв. Хандал юм байна гэл. Тэгэл би ихтэй төвчж гад бүх хүмүүс босоо зогссон. Тэг ингээл яаж хаал төвшөр аа төвшөө өстөн нөлөөс ингээл орж явахд хараа. Тэгэж аа гэсэн. Мэнэ. Thank you.
Тэгээд маргааш сэрсэн чинь миний хоолоос үтсэн гар хавцсан байсан. Тийм нэг. Бүр амар хөс гараад хувц бүр нойм нойтой явсан шв. Гараа явах та. А би бас нэг юм хэлэх үү? За. Тингээс чи болт ингэ дуулж яг над руу харах шв. Аа нэрэ арай. Жинкнээсээ яг над руу ингэ харчих та яг хараа толгоо ингэ тагсаах. Яг ингэ. Оо дэлгөнө. Аа. За баярлаа. Оо дэлгөнөө гэсэн гинэ. Тэр тийгсэн. Яг ингэ дуулжаа. Окей, яг одоо болтагаа одоо тийсэн мэдтээ. Болтах намайг харсан. Тэг би ингэ нөө дуулах гэсэн чинь нарийнх нар ингэ аа гэж дуулах чинь хоол өрөхгүй нөө гашгарсаар агаад төнгөд нь би гинт шууд хоолныхаа өнгийг шууд солиод шууд бүдүүн болгоод уусан чинь урц гэсэн хүмүүр эргэж хараа. Намайг юм амир их байж чад. Аа гэж нөө. За битүүр бас нэг Монгол руу явсан хамгийн том шалтгаан бол тэр чинь энэ 129 орон сууц гэдэг бол одоо залуу гэр бүлүүдэд бол хамгийн том асуудал яаж орон сууцтай болох уу хаана амьдрах уу яаж орон сууцтай болох уу гэхээс илүүтэйгээр хамгийн их судалдаг юм нь юу вэ гэхээр хаана ямар байртай болох уу одоо бүхэл мөнгөө шахаад тэр одоо орон сууц авахгүй чинь тэгэхээр чинь бас нэг хоёрын хооронд юм авчих юм бол бас тэр чинь яг үнтэй тогтлон биш шүү дээ. Хүн болгоно л мэдчих шүү дээ. Тэгээ би тээр байр үтсэн Монголд. Би тээр шүүдэд ахтаа тэг зөндөө байрны зар харсан. Гой гой зургнууд үтсэн. Зурган дээр ерөөсө орцных нь ч юм уу гадаад зургнууд гэж баг байхгүй. Тухайн орчин орц гадаа харагдац тээ гадаа орчин хөшүүд бүх юм ин хармаар байсан. Шууд ингээд энэ зүгээр юм уу гэнгээ сонголтоо хийхэд бол угсаа онлайнаар шууд сонгоно гэдэг бол амар худлаа мөлий. Тим учраас зайшгүй хин нэг нэг өмнөөс явуулах болно. А хүн өмнөөс ачглаар мэдээж яг бид хоёр шиг харж мэдэрч ингээ яахгүй учраас хамгийн чухал шийдвэрийг гаргах гэж байгаа учраас хувц авч байгаа юм шиг шийдэж болохгүй гэд өөртөө яваад яг үзээд орчноо мэдрээ цонгоё гэж хийцэн. Одоо гэсэн явах төхөөд байдаг. Гэс гэс ажлаа хэмжүүлээ. Тэ юм хавар норт юм байна. Энэ хатаа нь болох шээ. Дүн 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 зурм морг зүгээр. Баялаг тор арай л яваад үү. Тэр нөө шивэт чи. Аа миний цүнх. Тэр болтын тоглолтын үртэл тортой явсан. Тэр яа гэж биш. Тороч ирээд хүмүүс амар гоё. Батар нойлын цаг. Энэ нэр. Тэр битэр чи энд хурж ирээ гизггүй л гээд бавга алмаар гэдэг нойлын цагас хүн. Тэгээ үүслэх чинь яа. Аа за чи юм байна. Ямар юм чив чимээг орчинд ороод төр. Тэ. Баах ямар. Хилг. Ин чи энэ байшингийн макет юм шүү дээ. Тэ. Тэр макетын ах юм. Яа амар хийсэн шүү дээ. Энд тест харсан.
Тийм бэ. Уин энэ хараа энэ хараа. Гүүр ингээ хийж байгаа шүү дээ. Наа цэндэр чи яг юунд байгаа юм шүү. Хараа би яг уухгүй. Гэс нөлрөө ордон гүчээ. Хоёр өрөө. Хоёр гурав дөрөв. Манайх бол нэгтэй ингээд 8 шиг байдаг байхгүй юу? Одоо яг энэ дээр байгаа шиг юм өстэй тий. Яа. Аа, одоо тэгвэл ийшээгээ юу байгаа вэ штэ? Ингээд цэцэрлэгт хүрэлэн байгаа юм байна штэ тий. Ирээдүйд таны цонхыг хаах ямар нэгэн юм байхлах байгаад бол байхгүй гэсэн. Энэ гүүрийг шинээр барьж байгаа штэ тий. Одоо маа 5 дахь өрөөч тэрэ төгөөсөн. Оршин сүвч нь бол ханаас ороод шууд цэцэрлэгт хүрэлэн рүү гарахын тулд шилэнгүүрээр дамжаад цэцэрлэгт хүрэлэн гарч ирэх юм. Харин энэ орчин л битээс амар таалагдаад байгаа. Орчин бол одоо иргэд харуулсангээ 5 сар байгаа. Яг энэ яг таны хэрэгцээ шаардлага одоо банкны үйлчлэл гэж байна. Кино театр байгаа. Бүх юм. Бүх л одоо юм байна. Бүх үйлчлэл хийчихээд энэ шинэ нэр байна. Тэр хэмжээг гаргана. Энэ саксны талбай яг энэгүүрээ хийгдэн юм шүү дээ. Энэ одоо энэ зурган дээр харагдаж байгаа шиг бүх юм л Оо яам гоё юм. Одоо загрын байрлал болохоор ашиглан дурсан байгаа байрны одоо энэний дөрөв дэх талтнаас байна гэсэн. Аа. Тэрийг очиж үзэж болохгүй тийм. Болно л. Аа. Яа. Муу хэний юу тийм шиг нэг юм гэдэг хөө. Тэгээ. Тэгээ загрын байр очиж байгаа. Аа. Хамаагүй. Төрүүн харин доор ороод ирсэн ч яг тийм биз. 89 он. Тэр хоёр шиг байсан шүү дээ. Тийм байх. Яг л гоё юм шиг. Тэр хоёр өөрөө манайх тэр дууссан. Аа. Хүмүүс энэ гоёыг хамгийн түрүү авчих юм аа. Тийм байх. Авсан байх. Хамгийн гол нь зөв цаг хааж нэг байх гэж дууссан шүү дээ. Тийм. Тийм. Өөрөө л аваад орсон. Гурван өрөө. Аа, ийм юм би тээ. Миний ямар том гурван өрөө вэ тээ? Аа, энэ төлбөр мөрөхийн сонголт юм байна гэдэг юм. Төлбөрийн төсөөлөл болохоор юм байна. Өсөлт хавч байгаа гэж. За. 70 юулахаараа түлхүүрээ гаргаж чахаасаа өмнө график гаргаад байхгүй. Яа энэ зам надад энэ макетиг барьсан л амар таалагдчихсан юм гээд яг ингээд юу шиг. Тийм. Одоо тэр гүүрээр яа ингээд гүүрээр зөндөө байх юм штэ. Тэгвэл одоо жишээлбэл хүүхдүүдтэй болоо гэхэд энэ тоглолтоор гараагүй лээ гэхэд бас нэг арай. Одоо энэ гүүр байхгүй ш тий. Одоо энэ гүүр байхгүйсэн. Зөв үзэж байгаа усуд бас ингээ хэлэхээ. Та нар ингээ нэг кино минондэр чи ингээ хараа. Ёо байшин машин дэлбэлээл машин итэр ингээ юу яагаад идэв штэ. Ингээ анхалтуулаа итэрэд штэ тий. Макет ирэв. Ингээл макет хийгээл тий эний чин нөгөө линзийн арай өөр линзээр авчгаар яг ингээ хүний нүдтэй ойрлцоо болгоод тий энэ миний чи ингээ дэлбэлээд гал мал хасаага шатаага хийчихдэг хөөхгүй ингээл. Тэгээ кино хийчихдэг хөөхгүй. Тий. Бүтэд төр нисэл. Баяр үзэх гэж ирсэн юм. Макетн дэр нь жоох хөчгийг тоглоом. Тийм байж болох уу? Маш олон янзын байрнууд үзээ явсан. Тэгээд хуучны байр ууж сонирхож үзсэн. Тэгээд өртгүүдэд тооцож үзсэн. Эргэн тойрны орчноо бодсон. Машины төвжрлээ бодсон. Нөгөө нэг өвлийн утаага ботсон цэцэрлэг сургуул яах вэ хүү гэж ботсон. За бид тээр энэ загварын байранд ороод ирлээ. Загварын байрны ундлахны өрөө яа манай хүн чинь хамгийн түр ундлахных нь өрөөг нь үзээ. Энэ яс хэлэх үг байхгүй шокнт орцсон. Токкон. Токкон гарах уу? Уумуцац. Уу балкон ямар гоё ингээд. Ийм том аа. Манай монголч ямар гоё байрдаг болсон юм бэ? Уу цац цац. Аа ингээд дөөчин та. Аа. Ингээд баркет. Хай юу авч яах вэ? Тийм байна. Хараа. Манай чи байр үзэх гэж байна. Наа юуг юм? За ингээд энэ ингээ амар гоё юм аа. Ингээд шууд хараа. Ингээд шууд эндээ ингээд юу хувцсны өрөө юуг нь ингээд цаанаас нь шийдээд өгцөн. Ямаа чи? А. Миний өмдөг аваад хүч. Чи сугаар. За сайн. Таны доо хатлаа.
Тэгээ шир гараа оо. Коридорт ийм ханы юм шүү зориултынх нь юу суулгач. Камен зоох. Суулгасан байна. Дараагийн өрөө. Миний хөөхтэй өрөө байна. Миний үлгүр яасах өөрх юм аа. Олхгүй бүр ингэж үтэн. Аа. Аа, одоо энэ ондлохны өрөө. Хамгийн үйндээ дахиад юм өрөлтөн шүү дээ. Энд нэр ямаггүй. Аа. Юу гэж хэлдэг нэ зөө дахиад. Босоорой. Тэгвэл энэ орон дээр ирсэн хэлэх юм. Хоёлын нэг юм үзээг юм шиг л ваа. Хоёул чи байр нэш тогчлтий. Одоо энэ болохоор яг аав ээж хоёрыг уц зориулсан юм шин. Өтгүүлэрээс уцны шүүгэн мүгэ аваад тах шаардлага байхгүй юм шин. Ингээл цаанаас нь хэлчих. Үгүй чи цаанаас нь юу хэрэгтэй? Энэ хонгоос юм байх байгаад зүгээр загварын болоход өөртөө тогчлсон юм байна. Тэрнээс одоо хасаж авсан юм уу? Энэ чинь хувцсны өрөө гэд энэ хан манай чи өсөрч байгаа шин. Тийм, тэр гинтэр өөрөө хаарна уу, энийг авшуулна уу, аль алийн дураас. Тэгэд одоо жишээ нь энд шкаф байхгүй бол чи юу хийх юм? За одоо чинийх. Хан ямар төрлийн хан хайлбарын ямар шкаф чинь хүмүүс өөрсдөө хийдэг шүү дээ. Ийм байж болно гэж загварчлан байна. Энд шкаф дээр нэг байх тааш шкаф дээр нөхөр. А чи шкаф дээр нэхэхгүй юм уу? Шкаф дээр зарахгүй хаасан зүгээр юм. За за. Чи яаж өмнө асууцсан юм? Үт мэдчих юм чи. Ү тийм үү? Асууц юм уу? За тэгэхээр ойлаа асуу. Би болохоор зөө энэ чинь цаанаас нь ингэж өгнө гэж. Цаанаас нь ингэж барьж байгаа гэж мэдээд байгаа. Тэгээ хойлоо асууя зөө. Хойлоо барих уу? За барья. За хүссэн дээ. Тийм, энтэн шууд өгнө. За барья. Хүссэн дээ шүү. За барьсан шүү яа. За. За. Хойлоо асууя зөө. Тийм мэдээ шаргахгүй. Маш гоё байрнуудын хажуу цаг ханд нь юм хаалган дээр нь битүү зар наацсан байсан. За битүүр загварын байр үзэх гээд энэ айл орцын битэрлэг үзэх гээд тэгэд энэчнээс битэр нэг юм ажиглалаа. За одоо лифтэнд ингээ хорё. Цэн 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 цэн. Гүн чи. Өөрийнхөө бидрийн дээр битэр наацсан хуулж байгаа юм наалдж хатрал амар мухаалалдаг. Тий. Чиний лифтэнд наацсан нөгөөдх нь. За одоо нөгөөдх нь одоо энд ингээ за ингээ дуудлахын жолооч гэсэн тамга ингээ дарцсан. Бас энд нэг тамга дарцсан. Энд нь ингээ бас тамга дарцсан. Дахиад энд нь ингээ тамга дарцсан. Яагаад энэ юм бэ? Бүр гайхах. Тэ шив шин байраа. Шив шин. Одоо ингээ тамга яах гэж юм чи ингээ хандаг юм аа одоо би гэлүүлээ хоо. Алуу үзэх юм. За тэг юм нэр залах. Аа сайн байна уу? Манай юм гэрийн хаалганы хажууд цагаан хаан дээр танах тангалцсан байх юм. Энийг юу гэж ойлгох? Тий, энийг одоо чийлвэл яагаад энийг ингэж асуухгүй гэрийн хажууд ингэж шуурмаацсан болоо? Харин тий, энэ зарыг бол өөрөнд чийлвэл самбар дээр энэ байл хүмүүс өмшиж болно шүү дээ. Айл алхны хаалганы хажууд ингэж шууд асуухгүйгээр дураараа ингэж тангалцсан байгаад айгүй айгүй хэцүү байна. За тэгтэн чи мөцөв бит. Хүлээж авч дээ. Тэг хүлээж авч дээ. Тэр нь ашгүй нааштай. Энд чи зүгээр ингээд хүмүүс өнгө хайж байгаа юм биш шүү дээ. Чи зойрч зойр сонгоод ийм гоё шинэ гадар гэ аврангууд л. Тэр машинаар зүрлэх юм бол нэхгүй машин за бен завлаа. Тэгсэн чи бензиных нь хаалганы хайж байгаа гэсэн дүүр зам мэ мэ мэ. Нэг нац галзуур байх гэдэг хүн тийм шүү дээ. Шин шиг хайлын гэрийн гадар асахгүйгээр за бити наагарай хүмүүсээ гарын гадар юм уу өөр гадар зар зарлдаг газараа. Тэнийг. Oh shit. Ингээд бүр баялаар унах айцсан.